Сайн байцгаана уу? Чех хэл сурахыг хүссэн хэн бүхэнд зориулан заавар зөвлөгөө мэдээллүүдийг цуврал хэлбэрээр видео болгон хүргэх гэж байгаадаа таатай байна. Эхний зөвлөгөө маань чех хэлийг огт мэдэхгүй болон хаанаас нь эхлэхээ мэдэхгүй байгаа хүмүүсүүдэд зориулан хэд хэдэн зөвлөмжийг хүргье. За мэдээч та чех хэлийг сонгож судлах гэж байгаа бол юуны төрөнд хүсгээ мэдэх хэрэгтэй. За хүсгээ мэдсэн хүн бол за их шиг гүйгүүлэгч болон тухайн авиа зүйн талаар мэдлэгтэй болсон цагт уншиж чаддаг болно. За ингээ уншиж чадсан хүн мэдээж хамгийн түгээмэл хэрэглэгддэг талархал болон уучлалт гуйх, эсвэл зөвшөөрөл авах гэдэг ч юм уу ойр зуурын үгнүүдийг сурчих хэрэгтэй. Мэдээж тухайн үгнүүдээ өөрийн болгохын тулд ойр дотны хүмүүсүүдтэйгээ найз нөхөд гэр бүлийнхэнтэйгээ шууд ярилцаад үзэх хэрэгтэй. Өөрийн болгоно гэсэн үг. Дараа нь та хамгийн их хэрэглэгддэг 100 нэр үг мөн 100 үйл үг мэдчлэн тэдгэрийг мэдэж авах хэрэгтэй. Эднэрийг мэдэж авах бол маш амархан болсон. Бид нар мэдээлэл технологийн 900-д амьдарч байгаа учраас Google болон YouTube дээрээс эсвэл ямар нэгэн сошиалын сувгуудаас хайж авахд бол боломжтой болсон. Эдгэрийг ашиглан ярихад дараагийн шаардлагатай зүйл бол ахар шатны дүрмийн шаардлага гарч ирнэ. Яг тэгэхээр та ямар нэгэн дүрм мэдгүйгээр тэр үгнүүдийг бүгдийг холбоод ярина гэдэг бол бас жоох учир дутагдaltaй учраас ахар шатны юм дүрмийг болоод мэддэг болсноороо тухайн хамгийн их хэрэглэгддэг 100 үйл үг, 100 нэр үгээ болон төлөөний үгнүүдэд ашиглан ярилцах боломжтой болно гэсэн үг. Ингээд өөрийгөө бол чех хэлтэй холбоотой бүх зүйлээр хүрээлүүлэх хэрэгтэй. Чех дээр богино хэмжээний мэдээ үзэх эсвэл бид нар өөрлөгөө хандаж хувь хүний хөгжлийн тийм жижигэн заавар зөвлөмжүүдийг бас чех хэл дээр хайх гэх мэтчлэнгээр чех хэлийг сайжруулах боломжтой. Ингээд хамгийн бие даан сурах гэж байгаа чех хэлийг огт мэдгүй байгаа хүмүүсүүдтэй өгөх миний анхны зөвлөгөө маань ийм цамхан байна. Дараагийн зөвлөгөөнүүдээрээ дахин уулзъя. Түр баяртай.